Таны мэдрэмжийг хөглөх тав тух. Skywing Center нь дөрвөн давхартай 314 хүний суудал бүхий тайз дэлгэц хосолсон танхимтай. Тус танхим нь хай полимер материалаар хийгдсэн 16 харьцах 9 метрийн өндөр нэгтэршилтэй дэлгэц. Barco брендийн 4096 харьцах нь 2160 хэмжээтэй 4K дижитал лазер дэлгэц. Гурван чиглэлд өндөр хүчин чадалтай чанга өсгөгч. JBL 5732 өндөр чанарын дууны систем. JBL 4645A бүдэг чимээг цацах өсгөгч. Дуу чимээг 700 ваттын түвшинд 28 дифференциал түргэх чадалтай дамжуулагч зэрэг орчин үеийн төхөөрөмжүүдээр тоноглогдсон. Танхимын сандлын хувьд эргономик загвартай тул олон цагийн арга хэмжээнд оролцсон ч таныг тав тухтай байлгана гэж мэд. Урд эгнээний үзэгч, хойд эгнээний үзэгчээ огт хаахгүй байхаар төлөвлөгдсөн гэдгээрээ онцлогтой ба. Хаан сууснаас үл хамаарч үзэгч дуу чимээг ижил төвшөнд сонсох болно. Орчин үеийн тоног төхөөрөмж бүхий энэхүү танхимд хурал, үзэсгэлэн, киноны нээлт, бүтээгдэхүүн болон бизнес сурталчилгаа, тоглолт арга хэмжээ, хамтлаг дуучдын VIP ивент гэх мэт олон төрлийн арга хэмжээг зохион байгуулах боломжтой.